Тийм. Тэгээд энэ бол бид нар ийм нэг санаа өгөхөд байлгаад байгаа. Энэ төмөр корпустай байгаад бидний шаардлагыг хангах чадах юм бол бид нар ингээд дотор нь ямар ч одоо гэрлийг ингээд хийгээд өгөх боломжтой. Аа зөв. Ингээд суулгаж өгч болно гэсэн үг байхгүй юу? Мөн дээр нь болохоор ийм байдэ. Нөгөө нэг одоо хятад ийм гэрлүүд байдаг шүү дээ, тийм хүү гэрэл авчаад яхаа мэдхгүй ингээд шууд хайчдаг хүмүүс байдаг шүү дээ, тийм. Бид нар бол хэрэглэгчтэй нэг тийм давуу талыг өгөөд байгаа. Аа тийм хүү гэрлээ хэрвээ бидний шаардлагыг хангаж байгаа юм бол аваад ирвэл бид нар засаж амжлаад өгнө. Заавалчгүй шинийг авах шаардлага байхгүй юу? Эсвэл нь харихгүй юу? Тийм, харихгүйгээр. 35 нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна гин. За яг ямар ямар бүтээгдэхүүнүүд үйлдвэрлэж байгаа вэ? За та хэд маань сая гаднаас орж ирэхдээ харсан уу? Баахан ингэж нэг шонгууд хийчихсэн. Харин ингэж тий зарим бол ингэж тастаадж байгаа юм шиг цагаан цагаан өнгө юм уу? Тийм, тийм. За тэд нар чинь бол нөгөө энэ гудамж талбайд байрладаг шон байхгүй юу? Ийм шон. За энэ шон дээр ингэж хийж байгаа юм гэрэл байгаа. Ийм гэрлүүд байна. Дээрэс нь ийм прожектор гээд хонгил тэгээд үйлдвэр ажиллагааны гэжүүд бас ингээд нэг том талбайтай болов дотроо гэрэлтүүлэх. За тэгээд үйлдвэрүүд бас нөгөө гаднаа гэрэлтүүлдэг шүү дээ. Дэлгүүрүүд бас гаднаа гэрэлтүүлдэг. За тийм гэрлүүд байна. За энэ би энэ тиймээс ойлгосон. За Японы алтартай Кайзен 5C гээл байдаг шүү дээ, тий. За одоо ер нь бол үйлдвэрүүд айгүйх мөрддөг тий. Тэрнээ зориулж бид бүхэн маань өөрсдөө яг үйлдвэрлэе. Аха. 5C гээд ингээд хөтөлбөрийг хэрэгжүүлээд тэгээд яагаад бас юм гэрэлтэй байж болохгүй гэжгээд юм шинэлэг юм самбар хийсэн. Тийм шүү. Яг зүгээр энэ яг ингээд хийгээд өгч юм бол хүн ядчил нөгөө нэг юм сонирхолтой юм гэрэл асгаар уншин штэ тий. Ядаж уншиж байгаа юм чи нэрээ нөгөө нэг 5C чинь энэ шүү дээ. Ятнал нөгөө сайхан цэвэрлтийн цэвэрлэж цэмцэлэг чинь яагаад нөгөө ногоон өнгөн дээр байсан гэдээ бас тогтоож болох юм тийм ээ. За энэ бол байгууллагууд маань их хараад авахар санаа бол энд байш шүү байгууллагуудаа байгууллагууд юм бас офсайтын менежерүүдээ. За мэдлэгт суурилсан бүтээгдэхүүн хөдөлмөр шингэсэн үйлдвэрлэл манай зорилготой. За зорилго энд аачлаарай. Энд дээр ихэнх зорилго. Аа. Аси араа үнцөөс өрөө. Манай хэдэн ажилчтай байдаг вэ? За одоо манайх бол 20 ажилчтай л гэж бодож байна. За мэдлэг суурилсан бүтээгдэхүүн гэвэл тэгэхээр мэдлэг гэхээр мэдээж нэг мэрэгжлийн өндөр ур чадвартай ажилчдыг сонгож байна. За манай энэ 20 ажилчтаас болвол ихэнх нь дандаа одоо ихтэй боловсралтай ийм хүмүүс байж байгаа. Тэгээд юу юм одоо энэ манай Эрдэнтийн сургууль гэдэг шүү дээ. Тийс. Батхан бүлийн нэр юм чинь ахаа технологийн сургууль. Энийг дандаа төгссөн. Дандаа залуу ийм шижгэнсэн сайхан залуучууд л байна да манайхаар. Манай сургуулийн эмгтэй түүнөд л байж тийм. Бид бол тэрэгүрээ маш их баях бахархтیں۔ Ягаад тэгэхээр зэрэг те одоо залуу хүмүүсийг дэмжиж чинь за даа ялангуяа ерөнхийдөө бол ийм олон нийтэд ийм хандлага өгдөг шүү дээ те. Залуучуудыг ин ажилд оруулах гэсэн чинь дандаа ажлын туршлага шаардаад ах юм аа те. 2-оос 3 жилийн туршлага бол шаардлага. Тийм, зайлшгүй шаардаад байна гээд. Манай одоо үйлдвэр бол заавалчгүй тийм одоо ажлын туршлага шаардахгүй. Тэгээд манай энэ залуучууд айгүй гоё. Бүгд ингэ хий, бүгдээ зөрий гэсэн юм чинь хүсэлтэй залуучууд байдаг учраас бидний одоо энэ хэрэглэгчтэй хурж байгаа бүтээгдэхүүн болгон сэтгэлд нь шингэхүйт тийм л бүтээгдэхүүн байдаг гэж боддог юм да. Аа тэгэхээр та нар маань хідэн аж ахуй юу н байгуулгатай хамтарч ирчих юм. Ер нь бол бас манай номил юустэй хамтан ажилладаг. Тэр нөгөө нэг бид нар чинь нөгөө нэг студид орохоор бидэнд ийм гэрэл тусах тийм туслах гэрлүүд их байдаг. За тэрийг бол Эрдэнэлээд одоо гэрлийг манай төлөөс бол хэрэгэлдгээ. Тэгэхээр манай бид нар та нарыг хэрэглэгчэд. Тэгэхээр манай дээр гаргадаг гэрэл нь яг аль гэрэл юм бэ? Тэр дотроос. Бид бол та бүхэнд ингэж үйлчилсэн байж байгаа. Нөгөө нэг студийн зарлалтай гэрэлээ байгаа шүү дээ, тийм. Тэр чинь нэг юмдаа нөгөө энийг тайлбарлаад заагуулгад орсон явж байгаа байхгүй юу? Бид нарын шаардлагаар хангаж байгаа юм бол бид тэрэн дээр нь ингэж гэрэлтүүлээд өгч болно гэд. Тэгэхээр энэ гэрлийн 60 см урттай гэрэл үү, тийм. Тэрийгээ дээр нь манай ингэ суурлуулад өгцөн. А энэ гихт чи өөрөө нөгөө нэг гэрэлтүүлэхийн хавьд 60000-аас 6500 кг гэж өгдөг байхгүй юу? Тэгэхээр тэр маань болохоор зэрэг яг танаа энэ шаардлагад нийцээ та цагаан өнгийг илүү сайн гаргаж өгдөг. Шар өнгө гэхэд чинь 3000-аас 3200 ч гэдэг юм. Энэ бол нөгөө нэг өнгөний асуудал байхгүй юу? Аа шаардлага гэхээр яг юм өнгөнийхөө бол. Аха. Одоо жишээлбэл ингэдэй. За 6500-аас дээшээ гарчих юм бол нөгөө хүүтэн цагаан одоо офисын зориулалтад хэрэгжлээ ашиглана гэдэг юм уу. За 5000 руу ороод ирэх юм бол яг нэг айл өрхөт тохиромжтой
Тэгээд их бас юм байдаг хөхгүй нэг цагаан өнгийг ингээд шууд харах юм бол нүдэнд их хурц тусаад байдаг. Шар өнгө бол арай нэг зөөлөн тусдаг гэдэг. Тэгэхээр зэрэг энэ хоёр гэхэд юм баггүй. Хоёулаа 7 ватын гэрэл хэрнээ ингээд харахад энэ нэг зөөлөн харагддаг. Энэ нэг хурц харагддаг ч гэдэг юм уу. А гисэн хэрнээ нөгөө ажлын шаардлагаас хамаарат би цагааны хэрэглэмээр байдаг. А тэгвэл гэрте та бүхэн мань очиод шарыг хэрэглэж болно ч гэдэг юм уу. Гисэрний чадлын хувьд яг адилхан иймэрхүү бас өмнөх өмнөөр л байна тийм ээ. Тэгэхээр бид нэр манай хажуулаад яхарахгүй энэ цагааны хэрэгэлт. Танах харахгүй л тий. Ажлын шалгаар би цагаан өнгөн дээр сууд нь шүү дээ. Тэгээ бас нэг ийм манай хэрэглэгчд маань бас нэг ийм асуудал үүдэ. Энэ гэрлэг аваад ингээд ингээд бүдэгдээд ингээд. Тэгээ ягаад тэр ингээд байхгүй. Итрий одоо ингээд нөгөө байгаль ингээд гадаа явж байгаад байгаль чи өөрөө нөгөө их цагаан өнгийг бас ялгаруулж байгаа шүү дээ. Тэнгуутлаа ингээд орж ирэн гутлаа ингээд харахаар гэрлэн бүтгэн ч юм шиг харагдаад байдаг байхгүй. Тэнгуутл нөгөө огцон ингээд харааны ингээд харанс шалтгаалаад байхгүй. Тэгэхээр зэрэг өөрөө ингээд нүдэн ингээд тайвширч байгаа ч юм уу. Тэгээд буцаад нөгөө орчондоо цогцчиж харахгүй бол зарим тохиолдолд нөгөө нэг одоо нэг ингээд метр квадратад жишээлбэл нэг тедэн ваттын чадалтай гэрэл байх хэрэгтэй гэдэг нэг юм стандартууд байдаг байхгүй. Тэрнээс илүүг тавьчаад тэгээ огцон ингээд хараад хараа муутгадаг юм бас нэг одоо хэрэглэгч өөрсдөө буруу хэрэглэнээс болж тийм эрсдэл үүсч болдог. Гол өгөгдөл нь энд ашиг штэ. Гадны хүн орохыг хориглоно. Үйлдвэрлэлийн өрөөг юм. За ийшээ орж ил яг гэрэл маань яг яаж үйлдвэрлэгдэж гардгийг харна даа. Аха. За мастраас зөвшөөрөл аваа. За зөвшөөрлийг авчиж авахгүй бол гээгүйт яваад орцсон чинь болохгүй бол яг хаяач сүлд нэг шинэ үйлчлэлийг нэвтрүүлсэн байхгүй юу? Яасан гэхээр одоо энэ дээр харагдаж байгаа гэрлүүдээ 10-аас нэг 50 ширхгийн хооронд авах юм бол өнгөө солиулж өгнө тий. Хэрэглэгч бол өөрсдөө нэг цахилгааны мэдлэггүй учраас өөрсдийнх нь хүсэмж нь тэр байдаг байхгүй юу? Тийм учраас бид тэрэнд нь тохируулаад ингээд гэрлээ солиулж өгдөг болчиход байгаа. Тэгэхээр ихэнх ажилчид маань бас тэрэнд явчиж манай үйлдвэрийн мастерын ганцаараа байгаа юм байна. Тэгэхээр зэрэг одоо энд бол яг үйлдвэрлэл явагдахгүй байна. Юу яа? Яг өөрөөр нэг гэрэл хийдүүлээ. Уг бол өөрийн чинь ингээ ураад нэг гэрэл ингээ хийхийг ингээ бүр заагаад ингээ процессор нь явуул болох уу? Зөвшөөр чинь. Би гэрэл хийх юм шүү дээ. Тэгэхээр би гэрэл хийнэ гэж ойлгох нь тий. За ажлаа гээгүй цалсан. За төв би хөдлөмөр хамгаалалт авсан юм шүү дээ. За ерөн гайгүй энэчнээс юу яа хэдүүлээ бэлли өмсөх хэвээр тий малгай өмсөх хэвээр тий хормогч зүг хэвээр тий. За агуулх гэнэх агуулх гэнэ ороод энэ дотор одоо бүх бүтээгдэхүүнүүд нь энэ бол түүхэд материал байгаа бэлэн бүтээгдэхүүнүүд байгаа дотор хоёр ангилагдсан манай нерв одоо гараад ирнэ. Тэгэхээр нервасаа хөдөлгөө эхлээд хийх нөгөө материалынхаа хурцыг бичээд түүхийн идэ аваад тэгээд өсрэлтийнхаа өрөө оруулах гэж байна. Энэ манай үйлдвэрийн мастер залуу байгаа. Тэгэхээр одоо манай мастерийн удирдлагын дор ажиллана. За ингээд шинэ ажилтнаа хүлээж аваарай. За төр зүрийн шинэ ажилтнаа ирлээ. Гэрэл хийхээр ирлээ гэх. Би сая ингэсэн нөгөө манайхан завгүй байгаа учраас гэж бодоод хөтлөгчийг ингээд нэг гэрэл хийгээчээ өрцөн баггүй юу? Тийм учраас хідүүлээ нэг чийд хийж үзэх үү? Ямар чийд хийх үү? Гэрэл хийж болох уу мастер? Тэр чийд ингээд би өөрөө аваад байна. За энэ байна. За тэгэхээр бүгдээрээ үйлдвэрийнхээ яг өрөөрөө ороод за одоо би бол мастерийн оо хяналтын доор ажиллах болно. За энэ өрөөнд бол оо бүх яриад байгаа эрен дот юм тэр сайхан гэрэлтүүлээд байгаа гэрэлтүүлгүүд бол энэ өрөөнд явагддаг. Энэ бол үйлдвэрлэлийн өрөө юм байна. Сайн байна уу? Тэгэхээр өрөөгөө танилцуулъя. За энэ бол одоо манай үйлдвэрийн үйл ажиллагаа явуулж байгаа том одоо үйлдвэрийн процесс юм уу? А энд болохоор хуулга төхөөх хэсэг гэж байгаа. А одоо энэ тий одоо өөр чинь танилцуулах болно гэрлэхтэй. А энд болохоор диодо үрдэг автомат машин гэж үүдэг. Тэр тэр цаатал нь болохоор гагндаг бас автомат машин байна. А тэнд палач чалах хэсэг. А энд палач тасдах хэсэг гэсэн юм хэсгүүдээс бүрдэж байгаа.
А тэгэд энэ хоёр ширээн дээрээ бол тусралтын хэсэг нэг өгдөө. Таван хэсэг дээр ингээд амжилгаар яваад тэгэл энэ хоёр ширээн дээрээ тусралтын хэсэг нь болохоор гар ажиллагаатай гэсэн үг. 36 ватт 18 ватт гэж төрлийн гэрэл байдаг. А тэр гэрлийн палатыг пастлаад автомат машин дээр үрж үсгэж болохгүй юу? Тэ. Энэ дэр бол одоо хурж болно. Ягаад гэхээр энэ одоо шингэн тугалгаа төрхийгөө байгаа гэсэн үг л дээ. Тугалгаа төрчих юм бол хурж болохгүй. Тий, тугалгаа төрчих юм бол хурж болохгүй. Энэ хідэн юу гинэ? Одоо энэ манай Эрдэнэтлэг гэрлийн үйлдвэрийг үйлдвэрлэж байгаа метр хортой одоо T8 36 ватт 18 ватт төрлийн гэрлийн палат нь байгаа. Одоо хойлоо чинь эн дээр хийж байгаа гэсэн мөн үү? Одоо энэ таазных мөн үү? Тийм мөн. Тийм. Хууч нар бол одоо өдрийн гэрэл гэж ярьдаг шүү дээ. Тийм тийм. Хууч нар одоолоор тэгэж яриад байна. Одоо бол тийм лед гэрэл гэж ярьж шүү дээ. Одоогоор бол лед гэрэл гэж ярина. Одоо энийг бол өдрийн гэрэл гэж ярьж байгаа хүмүүс нь өдрийн гэрэл гэж ярих юм байлоо. Лед гэрэл гэж ярьдаг болсон байх шүү. За энэ дээр одоо би микрофоныг тавиад ажиллая хэлээ. Би ч бас ажил хийх гэж орж ирсэн хүн шүү дээ. Яриад зогсоо. За эхний ээлжинд одоо энэ хэвэн дээр палата тааруулах хэрэгтэй. Палата. Палата. Одоо энэ яриад байгаа юм маань палат мөн үү? Аа, энэ палат юм байна. Тийм. Энэ хэвэн дээр тааруулаад одоо энэ шар зис автан байна шүү дээ. Энэ зис. А энэний нь болох дээр одоо энэ дээр тааруулах тах нь шүү дээ. А зүрхгүй байна. Тийм, зүрхгүй байна. Энэ дээр жоохон зүгээр үн нарийн. А нарийн л тааруулна да. Өдөрт ер нь хэдэн шүлэг гэрэл үйлдвэрлэдэг вэ танах? За T8 төрлийн гэрэл үйл өдөрт нэг 500 шиггийг Т8 гэж яг одоо энэ метр хэвчтэй. Одоо лед гэрэл. За, чийдэнгийн хувьд бол бүрэн хүчин төлөө ашиглаад олон хүний тоотой одоо ажиллах хүч их үед бол нэг 1000 орчим шиг байна тий. Ер нь бол үйлдвэрлэх чадлтай. Т8 гэдэг чинь үсэ? Т8. Энийг хийдэг. Т8. Хийдэг үйлдвэрлэх чинь. Энэ маягаар татна да. За. Юм жоохон хатуулах шиг болгоо. Т8 бол ерөнхийдөө нэг 500 ом шиг. Мөн үү? Би зүү бичээ. Тийм мөн мөн. Жигд тэгээд. Йо бүх зисэндээ. Тий. Сүүстэ тэгээд. Тэгээд тоолын жаахан шингэлээд үү. За. Хийхэд яг чийдэн юу юм уу? Хэцүү байд юм уу? Хүүхүү чигтэй болохоо гэж яриад байна. Олон тоогоор хийн. Чийд нь бол ерөнхийдөө бол хайлтсангу Т8 хийхээсээ бол хялбар л та. Тий. Үйшээ татсан зүгээр үү? Тий, зүгээр. Одоо энэ нийт нь ингээд өрхөн гэсэн үг шүү дээ. Одоо диодо өрхөн тийм ээ? Тий, одоо энэ дээр саяны пастлсан палатан дээрээ диодо өрн. Диодо өрн. Тий, диод гээд өрн одоо лед гэрэл гээд байгаа юм гол утга учир одоо. Юу юу юу. Яаж тиймэд юу диод гэж байгаа шүү дээ. Яг энэ плат маань бол 18 ватт чадлын хувьд 18 ваттаар бас 36 ваттаар тий хийх боломжтой. Хэрвээ 18 ваттаар гарах юм бол 20 шиг болж гарна. 36-аар хийх юм бол 10 шиг болж гарх юм байна. Одоо диод гэдэг аваа маань юм. 28-35 гэдэг төрлийн дээ цагаан үнгээ. А одоо энэ нэр үү? Тий. Одоо гол гэрэлтүүлэг нэ. Тий, гол одоо тий гэрэлтүүлэг нэ гэсэн үг шүү дээ. Дэлгэцэн дээрээ. Тий, ер нь одоо нэг диодо үрж байгаа байшлыг. Төрлийн чийдэнгийнхаа палатыг өргөтөө энэ машин дээр үлддэг. А ганцхан диод бэлтгүүгээр одоо эсэргүүц таран зистер гэдэг жижиг электроник SMD элементүүд шүү дээ. Тэднийг бас өргөх одоо тижэлийн болох техник боломжтой гэсэн үг. А саяны шингэн тугалгаа хайлуулад дээр нь байрлуулсан диодо гагнжилж байгаа гэсэн шингэн тугалгаа. Тугалгаа бол гагнах зориулалттайгаар байрлаад байгаа гэсэн. Тийм. Ерөнхийдөө бол диодо тухайн байрнаас нь хөдлөхгүй байх үүдтэй гэсэн үг шүү дээ. Хөө хөө гэнэ.
Тэгэхээр энэ одоо 5 төрлийн графикаар гаргадаг гэсэн үг л дээ. Энэ одоо дээшээгээ тэр хоолой яндаа шиг. Энэ гангахтаа болохоор нөгөө туглаг хайлахтаа тодорхой хэмжээний утаа гаргадаг. Тэр утаа гадагшлуулах зорилгоор одоо энэ синс ингээд гарцсан байна. Утаа гаргадаг. Синсээр хөөж утаа гаргадаг. Энэ ерөөс ингээ ганц ганцаар нь байрлуулдаг юм платууда. Тий. А хоёроор чийж болно шүү дээ зэрэгцээ хоёроор тий. А чийдэнгүүдээ ингээд Тэгэхээр 68.6 вольт тасдаг. Тэгтээ энэ өөрийнх нь тийжээлийн болохноос 120 вольт орчим хүчлэл гаргадаг. Биний тийж ажиллаж байгаа. Хооронд нь хоёр үзүүрээ бүргүүл крот. Хойдоо чи 18-ийн чадлаа гэж байгаа даа. Тэгэхээр 20 шиг гэрх юм гэсэн үг үү? Ой, юу юм. Биний хийгээ үзчихэж байна. Аа. Яа. Нэгэн гол нь зөв оруулж, зөв оруулж. Энэ хэвээр биш индэ таасан болох юм. Тэгээ нэг орчлол өөрөө наач татаа явчихдаг байхгүй палата. Одоо миний тасан гэдгийг одоо айдны хөө хүн хэрэгсэл баг. Одоо чийдэг юм тийм ээ? Тийм. Е 27. Тийм. Сүүхтэн чийдэг гэж бодлоо. Шар өнгөтэй. Юу эсвэл нөгөө нэг цагаан өнгөтэй нь? Цагаан. Тэгэхээр өнгөтэй зүйлгүй. Тижилийн блок, плат. Тижилийн утас. Тусгаарлагч Кембрик, корпус гэсэн хэдэн зүйлийг хэрэг болно. За. Тийм. За эхний эйжент хэдүүлээ. А тижилийн блокондо цаг гаргах хэрэгтэй. Тижилийн блокон дээр маань энэ ACNL тэгээд нэмэх хасах гэсэн тэмдэглэгээ байгаа. LED нэмэх хасах гэсэн. А энэ ACNL гэдэг нь болохоор ховс 220 орж ирнэ гэсэн үг нэр хэлэн дээр. А LED нэмэх хасах дээр болохоор энэ тижилийн блок маань ховс 220-ыг тогтмол хөвчлөл гаргадаг гэсэн үг шүү дээ. За туулга хайлуулад гээд нэг хавс шүү дээ. Нилээ ингээд тогтооч ингээд. Эвэр гэл. Хүрхтэй гүвч хөрөөд явчихсан шүү дээ. Алтан шиг өвшин дээр бол баян халуунаар аваа шүү дээ. Үгүй ээ. Баярлаа. Одоо би энэ дээр юу хийх вэ? Өтчөө хаягжуулна. За эрдэнтлээд гэсэн хаягаа бол энэ дээр тавьна гэсэн үг. Аа. Одоо хаягжуулъя. За энэ дээр ингэж байршуулъя. Нэгээр байршууллаа. Нэг нэгээр нь байршуулах юм аа. Тийм. Яг олноор нь байж болно. Энэ дээр. Энийг хоёуланг нь ячих юм. За яг нэг нь яваад энэ дээр болохоор өндрөө тохируулаад компьютер дээрээс болохоор өгдлөө оруулна. Аа. Өгдлийг бол бид ингэж гараа ингэж болохгүй шээ. За. Би чинь хэрвээ бүдэг байна гэж бодлоо бол хаа татчих бас болно. Ийм бичиг өнгөөр бичиж болох уу? Өнгөөр болохгүй. Энэ маань болохоор ийм очиртай юм. Энэ металл гадаргуу дээр, хунцар гадаргуу дээр ингээ ерөнхийдөө нэг хэсэндө энэ өнгөн хэсгийн одоо энэ хэрвээ будаг байх юм бол будгийн арилгах нь одоо энэ хунцар учраас хунцраа түлж орж ийн гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр зэрэг өөр өнгөөр бол болохгүй. Энэ лазер машин. Манайх одоо бүх гэрлэн дээр ийм хаягжуулалт хийдэг байж байгаа. Зя ингээ нервасаа хайрцаг гойна. Хайрцаг гоогаад. Зя тэгээ ингээд
манай зочид ирсэн хөтлөгчтэй Исүү гэдэг нэр нь бичигдсэн. Тийм болохоор миний гэрэл аа ямар гоё юм бэ. Яа. Ингээд энэ гэрлийг бэлгэлнэ. Одоо манай нэг гоё хайрцаг гараад ирнэ. Хайрцагийн дотор хийгээ. Заа л юу. Энийг харуул, энэ хараа доор нь миний нэр байгаа. Энд Исүү гэдэг. Тийм байгаа биз? Ингээд бичиж гаргуулсан. Танаагаар гэрэл захиалгач хийх юм бол энэ дээр ингээд бөө ерөөл өгөх юм болно. Тэгж болох юм шүү дээ. Болно. Бид эд бас ингэтийн хүмүүстэй ингэдэг нөгөө гэрэл ахын бол үг бас бичиж болно. А дээрэс нь нөгөө мөнгөн аяг байдаг шүү дээ, тийм. Мөнгөн аяг, бал, зэс аяг, зэс домб, тийм. Ер нь бичиж болох төр металл гадаргуутай бүх зүйл дээр бичиж, тийм бичилт хийж өгдөг үйлчлэгээ байна. Оо тийм үү. Тийм. Аа эсвэл нөгөө тэр Исүү гэдэг үг айгүй гоё гарч тийм тараа. За, Монгол үйлдвэрлэв Эрдэнэтлэг гэрлийн гэрлийн үйлдвэрээ гэж. За, болтно. Авч гоо. Гэрэлтэж яваарай Исүү минь. Баярлалаа. Яасан гоё юм бэ? Гэрэлтүүдийн химжээ гинэ. За, маш их баярлаа. За, гэрлийн үйлдвэрлэгөө орсных би нэг өөрийн нэртэй, өөрийнхөө яг нэртэй гоё гэрэлтэй боллоо. Маш их баярлаа. Хотын хэлэд нэвтрүүлэг маань та бүхэндээ шинэ 7 хоногийн хаан дугаарыг хүргэлээ. Бид анд энерги хязгаарлагдмал хариуцлагатай компани Эрдэнэтэд гэрлийн үйлдвэрийг сонгон энэ удаад аялсан байгаа. Бидний мэдхгүй за гэрэлч хийдэн маань яаж үйлдвэрлэгддэг юм. Би бас өөрөө хийж үзлээ, их сонирхолтой аял байлаа. Дээрэс нь мөн Эрдэнэтэд гэрлийн үйлдвэр маань одоо үүсгэн байгуулагдаад 3 жилийн ойгоол энэ жил тэмдэглэсэн байгаа. Тэгэхээр энэ одоо зориулаад Эрдэнэт хоттой ийм сайхан бүтээлийг хийж өгсөн гэдэг эдгээр хамт олон орлог магтахгүй байхын аргагүй тийм сайхан хамт олон байлаа. Танай хамт олон Эрдэнэт Эрдэнэтчүүдийн зүгээс Эрдэнэт хотын маань гэрэл гээг нэмж өгж байгаад нь маш их талархлаа гэдэг үгээр энэ удаагийнхаа нэвтрүүлэг дуусгамаар санагдлаа. За, маш их баярлалаа. Сайн манай Исүү маань ингэж хэлсэн дээ нөгөө хязгаарлагдсан хариуцлагатай компани гээд бид сая энэ 2017 оны 10 сарын 9-нд ахвалаад Хека хувьцаат компани хэлбэр шилжсэн байж байгаа. А энэ нь болохоор зэрэг Монголын үнд цасны бирж гээд хөрөнгийн зах зээл дээр үйл ажиллагаа явуулдаг шинэ одоо компани нэмэгдлээд за тэрүүгээр бид бол IPO гэж хийгээд IPO гэдэг маань бол хязгаарлагдмал хариуцлагатай компани маань хувьцаат компани болж компанийхаа хэлбэрийг үйлчлэх үйл ажиллагааг хэлдэг. За бид бол одоо яг одоо тэр үйл ажиллагаанд орчихсон, хувьцаа гаргах гээд ингээд явж гээ. 11 сарын 1-ээс эхлээд арилжаа бол эхлэнэ. Тэгэхээр та бүхэн маань бас энэхүү мэдээллийг бас цаашааш та манай пэйж хуудсууд болон группээр маань дамжуулаад аваарэ. За, маш их баярлаа. За, тэгээд ингээд манай өлтрийг ингээд сонгож ирсэн та бүхэнд маш их баярлалаа. Одоо сонгохгүй байхын аргагүй Эрдэнэт хотын маань ийм сайхан гэрэлтэй цэвэрхэн хот гэдэг байсан бол Эрдэнэт хотыг бас бусад хүмүүс ярихтаа айгүй гоё гэрэлтэй гэрэлтүүлэг ихтэй хот гэж ярьдаг байсан болсон байлаа. Тэгэхээр сүүлийн 3 жил та бүхний манас хийж байгаа хөлбөрийн үр шимээнд давхар шингэж яваа шүү гэдгийг бас дахин дахин хэлмээр байлаа. Баярлалаа. За, баярлалаа. Үзэгч та бүхэндээ хотын айлын нэвтрүүлэг маань шинэ 7 хоногийнхаа дугаарыг хүргэлээ. Тэгэхээр шинэ 7 хоног бүр би шинэ шинэхэн байгууллагууд дээр бол очиж ажилласаар, за очиж танилцаар байдаг. Тэгэхээр энэ удаад Эрдэнэтлэг гэрлийн үйлдвэрээ сонгон авсан маань энэ сайхан бүтээлийг хийсэн тэр хамт олонтойгоо очиж уулзлаа. Маш их сайхан байлаа. Та бүхэн тэгээ дараа 7 хоногт иргэн уулзлаа. Баяр та үзэгчдээ.